Монгол Улсын их хурлын хяналт шалгалтын тухай хуулийн 8 дугаар зүйлийн 8-ын 1-т Улсын их хурлын хяналт шалгалт нь төлөвлөгөөт болон төлөвлөгөөт бус гэсэн төрөлтөө байхаар заасан бөгөөд мөн хуулийн 8-ын 6-д төрийн байгуулалтын байнгын хороо Улсын их хурлын ээлжид чуулганы хугацаанд хийх төлөвлөгөөт хяналт шалгалтын цаглбарыг холбогдох шийдвэрийн төслийн хамт нэгдсэн хуралдаанд оруулж шийдвэрлүүлнэ гэж заасны дагуу төрийн байгуулалтын байнгын хорооноос Монгол Улсын их хурлын 2026 оны хаврын ээлжид чуулганы хугацаанд хийх төлөвлөгөөт хяналт шалгалтын цаглбар батлах тухай Улсын их хурлын тогтоолын төслийг боловсруулж 2025 оны 12 дугаар сарын 30-ны өдрийн байнгын хорооны хуралдаанаар хэлэлцлээ. Монгол Улсын их хурлын хяналт шалгалтын тухай хуулийн 8 дугаар зүйлийн 8-ын 3-т байнгын дэд хороо цаглбар тусгах саналаа ээлжид чуулган завсарлахаас ажлын 10 өдрийн өмнө төрийн байгуулалтын байнгын хороонд хөрвүүлэхээр заасны дагуу бусад байнгын хорооноос 28 санал ирүүлснээс 27 саналыг тусгасан. Түүнчлэн Монгол Улсын их хурлын хяналт шалгалтын тухай хууль болон Монгол Улсын их хурлын чуулганы дэгийн тухай хуульд заасан хугацаатаа тайлан илтгэл мэдээлэл мөн Монгол Улсын их хурлын хяналт шалгалтын тухай хуулийн 16 дугаар зүйл заасны дагуу хууль тогтоолоор үүрэг чиглэл болгосон Улсын их хурлын шийдвэрийн биелэлтийг тайлагнах бүх байнгын хороогоор хэлэлцэх цаглбарт тусгасан болно. Хууль тогтоомжийн биелэлтийг хянан шалгах, хууль тогтоомжийн биелэлтийн үр дагаварт үнэлгээ хийх, тайлан илтгэл мэдээлэл хэлэлцэх, төсвийн биелэлтийг хянан шалгах, хяналт шалгалтын бусад асуудлыг хэлэлцэх хүрээнд нийт 44 асуудлыг цаглбарт тусгалаа. Монгол Улсын их хурлын 2026 оны хаврын ээлжид чуулганы хугацаанд хийх төлөвлөгөөт хяналт шалгалтын цаглбар батлах тухай Улсын их хурлын тогтоолын төслийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжиж Улсын их хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хилцүүлж батлуулах нь зүйтэй гэж үзсэн. Улсын их хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын их хурлын 2026 оны хаврын ээлжид чуулганы хугацаанд хийх төлөвлөгөөт хяналт шалгалтын цаглбар батлах тухай Улсын их хурлын тогтоолын төслийг хэлэлцсэн талаарх төрийн байгуулалтын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн тогтоолын төслийг баталж өгөхийг та бүхнээсээ хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.